Танд айдууны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдууны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдууны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагтаа болон дэлхийн өнцөг бүлэнгүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүнч болъё. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543 311 1451 тэг 507 825 44 22 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Айдын мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Байна. Сайн байна уу? За, дорж юм уу? Сайн байна. За, танд төрсөн өдрийн мэндийг хүргье. За, баярлалаа хэмбэ. Турк улсын Стамбул хотоос Ай Монгол радиогоос тантай яг одоо шууд холбогдож байна. Та бүхэн яриа манай шууд эфир рүү зацуудаж байна. Оо, тийм үү? Монгол таарай юу? За, манай радио маань онлайн радио байгаа. Интернетээр сонсдог. Интернетээр манай радио. Ага, интернетээр манай радиог сонсож байгаа. Бүх хүмүүс тав дээр яриа одоо шууд амжуулагдаж байна. За, энэ цаг мөчид танд сайхан айдууны мэдчилгээ, төрсөн өдрийн мэдчилгээ ирсэн байна. За, хинээс ирсэн гэж бодож байна. Оо, эдээ. За, тийм ээ, мэдээж Турк улс гэвэл ойлгомжтой байгаа. Таны хадам ээж нараагаас танд төрсөн өдрийн мэдчилгээ дэвшүүлсэн байна. За, баярлалаа, эдээ, хайртай шүү. За, төрсөн өдрөө хэрхэн тэмдэглэж байна? Оо, сайхан сайхан, гэр бүлтэйгээ, эцэгтэйгээ. Аха. Тэгээ. За, ямартай ч байсан хайртай хүргэн доржоод төрсөн өдрийн мэндийг хүргээд гэр бүлтэй нас жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ёроё. За, хүүдээ маш их баярлаж явдаг шүү. Хандаа халамжтай хүүхдүүдтэй сайн эцэг болж явдагт нь үнэхээр баярлаж явдгаа. Хүний нутгаас хүү чамдаа үнэхээр хайртай шүү гэж илгээхээ хүссэн байна. За, баярлалаа. Эцэгтэй хайртай шүү гэж хэлье. Тэгээд бодороо бичлээ. Аха. За, тэгээд танаа ээж байгаа болов? Аа, за. Яг анта хэвчээ. Аха, охин Сэлэнгээгийн хадам ээжт нь бас мэнчилгээ дэвшүүлэхийг хүссэн байгаа. Хоёр хүүхдэд. За, тэ миний охин гэхээр ээж чиг нь хандаж тусгаж юмчд явдсан нь маш их баярлагдаж байна. За, за, тэгээд яг энэ цаг мөчид танд коммента онтлохын чиний төрсөн өдөр хэмээх уран бүтээлийг зориулъя. За, баярлалаа. Өнөөдөр чиний хордод минь дэлсэн өдөр Үлгэрийн тихэр орч дүндэрсэн энэ өдөр Найч бай, амгач бай, бид бүгдээр адилхан Бид нэгэн бид төрч нүр тулан үлчээ Өнөөдөр чиний өртөнцөд минь дэлсэн өдөр Үрийн шарл наран чамайг өгцэн өдөр Тимээ, дэндэгч бай Бид бүгдээрээ Ганцхан чамда сайн сайхтыг хүсэж байна Ариухан дурзадыг билэгдэж улаа сарнай билэгдэж Үнэч харэг билэгдэж үрдэн жахлий бидэрой Чиний мэд төрсэн өдөр бидний байрын өдөр Ин сарын бэн өдөр Oh,
Чиний төрсөн өдрийн минь хуран мэдээлэл хүрлээ. За хайртай хүргэн доржоодоо төрсөн өдрийн мэндийг хүргэе. Бүтээн гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгом гэсэн гэгээ сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу өргөж тэмүүлж яваарай. Төрсөн өдрийн галалуун мэндийг хүргэе гэд хадам ээж нарагийнхан зүгээс айдоны мэдлэгээ дэвшүүлж байгаа та бүхэндээ уламжлалаар байна. За ингээд мэдлэгээ хайх. За доржоо. Байна. За, тамхитай амтлагийн төрсөн өдөр хэмээх уран бүтээлийг чам зориуллаа. За, баярлаа. За, мөнх бус орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Төрсөн өдрийн баяртай түмэн жилийн мэдлэгээ гээд манай Ай Монгол радиогийн зүгээс та төрсөн өдрийн мэдлэгийг бас дэвшүүлж байна. За, баярлаа. Та бүхэнд амтлагийн өдрийн хүсье. За, тэгээ энэ цаг мөчид хайртай халам байж та бүхэн яриаг сонсож байгаа. За. За тийм ээ энэ бяцхан хүүхдтэй ярья хажуугаас ярих гээд байна тийм ээ? За ярь миний хуяа за ярь. За ярь. За сайн уу хичээнд үү? Сайн. За аавынхаа төрсөн өдөр гоё болж гинөө? Гоё болсон. Эмээгээ санаж гинөө? Нараа эмээгээ санаж гинөө? Санаж гин. Залуу эмээгээ санаж гинөө гэж. Санаж гин. Хүн байхгүй юм аа. Бано. Байна. За хоёлаа тэгвэл залуу эмээдээ зориулаад амар гоё үг хэлээ тийм ээ. Эмээ тандаа хайртай шүү. Урд ирээрэгээ. Эмээ та хайртай шүү. Ми тоо тоо гэж хэлчихв. За. Эсвэл үгүй ээ. Амунээ нэнэ За ямар амьдлаг мундаг хөөхтэй байна уу? Баярлалаа. За чам чигсэн баярлалаа. Өмнөд хайртай шүү. Өрдөөрөө. За. Байна байна. За яса авьяста яса хөөхөн хүүвээ. Оо чи барай том хүү. Аа за өчигдөр бидний лөө манай дараа ихч маань радиодоо мэдлэгээ хүргэж явахдаа 4 настай миний хүү бий гэд их ярьж байсан. Хүү нөх тийм сайнх. Тийм тийм. За ямартай ч гэсэн та бүхний гэр бүл гэхээр аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөд залуу хөдөлтийн тулсан миний гэр бүл миний аз жаргал хэмээх уран бүтээлийг зориулъя. За баярлаа. За Амдрал та билээ би
сонсож та бүхэндээ нэгэн сайхан айдууны мэдлэг хүргэж байгаа билээ. За, дуржаа минь байна уу? Байна. За, хоёлаа дуугаа сонсож байгаагаар уцтай нь тасраад бахаар нь би тасарчихгүй л гэж бодож байла. Дуугаа хүлээ авч сонсож чадав уу? Сонсолтлаа даа. Дуугаа тасарчлаа. Тэгтээ гоё байлаа. Сайхан байлаа. За, тэгээ танаа гэр бүлтэй нь алж жаглыг хүссэн миний гэр бүл миний алж жаглыг нэг уран бүтээлийг таа хүндиг үргэлээ. За. За, ирж буй ирээдүйд тань итгэл сэтгэлээр дүүрэн байж золгож буй настай зол жаргалаа дүүрэн байгаа. За, хайртай хүргэнд оржодоо төрсөн өдрийн мэндийг дэвшүүлээд хатан мэж нарагийнхын зүгээс айдоны мэдлэгээр хүргэж байна. За, баярлалаа. Аха, хоёр хүүхэдт нь бас мөн гэр бүлд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ёорёо. Хүүдээ маш их баярлж авдгаа. Хандаа халамжтай, миний охиндаа халамжтай, хүүхдүүдтэй халамжтай. Үнэхээр сайн залуу шүү гэж бидэнд бас хэлээрэй гэж хэлсэн байгаа. Яно. За, манай доржогийн маань утас тасарчлаа. Түрүүн дуу өргөж байхаа гурав ер нь бол тасраад байсан. Тэг бүр болсон тасарчих шиг боллоо. За, ямар ч байсан бид доржоо та төрсөн өдрийн мэдлэгийг нь уламжилж чадсан гэж бодож байна.